Сангиам манай нийгмийн даатгалын үндэсний зөвлөлөө өгсөн төсөв тооцооллуудаар зөрүү гараад байгаа маа. Энэ зөрүү зүгээр нэг ингээ явчихад бол бас оломжгүй гэж бид үзэж байгаа. Манай ажиллагаанд нөлөөлж байна гэж би хэлэх гээд байгаа юм л дээ. Жишээлхэм бол бид нэр 20 оны энэ төр хариуцах шимтгэлийн хэмжээг 122 тэрбум төгрөгөөр төсөвлөж өгсөн баг. Зэрэгсэл сангиам энийг 37.9 тэрбум төгрөгөөр бууруулад 84 тэрбум төгрөг тусгсан байна. Тэгээ энэ хоёрын зөрүү бол одоо нэлээд том хэмжээний зөрүү бол. Хөтөлмөр хөлсний доод хэмжээ нэмэгдсэн шүү дээ. 420 тэрбум төгрөгөөр бүх төлөвлөгөө хийгдэж байгаа. Гэтэл манайхыг ихтэй 420-оор нь хийгээгүй байхгүй ууцнаар хийгээд өгчжээ. Бидний тооцсноос тийм учраас засгийн газар төрийн хариуцах шимтгэлээ 37 тэрбум төгрөгөөр бидэнд энийг тооцооныхаа энэ алдааг засаад энийг өгчөө гэж. Яагаад бид нэр 16 тэрбум төгрөгөөр энэ бусад орлогоо юу энэ хадгалуулж байгаа күүгийн мөнгийг буурал гэж хэлээд байгаа юм гэхээр манай нийт 500 гаруй тэрбум төгрөгийг 10% өржүүлсэн байхгүй юу бид нэр. Тэгээд эн чинь 57 тэрбум төгрөг гараад ирж байгаа өстэй. Тэгэлэр энийг бол бид хэлээд байгаа шүү дээ. 50-аас доошгүй хүн харилцахад үлддэггүй байхгүй юу? Тэр чинь 5.5% күүтэй. Тэгэлэр нийт нь манай бүх мөнгийг 10% өржүүлнэ гэдэг чинь энэ ч болохгүй шүү дээ. Тийм их орлого бид нар хаанаас олж ирэх вэ? Харилцагтаа ч 10% танаа олж ир, хадгаламжаасаа ч 10% олж ир гэж тэгд тооцож болохгүй шүү дээ. Энэ чинь яг тооцооны аргачлал байхгүй юу? Нийгмийн даатгалын бидний энэ зарцуулж байгаа хөрөнгийн асуудалдаар сая байнгын хороо шийдэл гаргаж өгсөн. Ялангуяа үйл ажиллагааны зардлыг бид нэр 5% хүртэл нийт орлогоос авах ёстой юм. Одоо 1.3%-тай. Эрүүл мэндийн даатгалын сан одоо 200 тэрбум төгрөгөөр байнга одоо үлдэгдэлтэй гарч шүү дээ. Гэхдээ эрсдэл мэрсэлтэндээ оруулаад энэ ард түмэндээ тэр эрүүл мэндийн эрсдэлд ороод байгаа хүмүүстээ одоо энийг өгье л дээ. Бид нар одоо алийн болгоо энэ чинь ингээл хадгалаад барайл банкнд хадгалуулаад та нар 10-аас доошгүй 14% куу аваад иргээ суугаад байх юм.